Хүү яана. Тэр уучлаарай, уучлаарай. Чи тэнэг юм уу? Сайн уу? Дэги юу? Яана, найзаагаа ёстой уучлаарай. Гэнэт харин буруу хоолойгоор ороод цацчихлаа. Ямар сонин хүн бэ? Хөөх. Ямар хөөрхөн болчихсон. Бүр glow up хийгээд аймар хөөрхөн болчихсон биш. Баярлаа. За, юу хийж юм да? Би хонхны хоёр алхах гээд хумсаа хийлгэдэг юм уу гээд явж байлаа. Өө, тийм үү, би бас хумсаа янзлуулах гэж байгаа шүү дээ. Өө, тийм үү. Тэгвэл хамт орох уу? Миний таньдаг хүн байгаа шүү дээ энэ ч. За, тэгээ тэгээ. Ямар гоё тухтай газар вэ те? Хүй дэги. За, найзаагаа дагалаад ирлээ. Хүй цаамаа. Та хоёр танилуд юм уу? Манай сургуулийн хүүхэд байхгүй юу? Шинэ сургуулийн маань. Тийм шүү дээ. Манай сургууль байхгүй юу те? Аа. Чи эдний сургууль руу шилжсэн байсан юм уу? Тий. Би ингэж будуулна. Чи яаж будуулах юм? Аа. Би ингэж хийлгэнэ. Аа. Яг наад зурагч чи хийж өгнө. Хөөх. Яг зураг шигээ болд юм тий. Яасан? Чи гэхдээ үнэхээр хөөрхөн болчихжээ. Ёстой хөөрхөн харагдаж байна. Яаж ийм хөөрхөн болсон юм? Нууцаасаа хуваалцчихаач. Бодвол их хичээл зүтгэл ороод байлгүй дээ. Нууц гээд байх юм байхгүй. За, битгий нуугаа тайлдаа, надаас юугаа нуудаг юм бэ? Үгүй нээрээ. Ийм хөөрхөн болчихсон юм чи одоо найз залуутай л байлгүй дээ. Хүнтэй өргөж байгаа юу? Би одоохондоо хичээл дээр анхаарч байгаа л даа. За, яршгаа. За, хэлчихээч дээ. Үгүй нээрээ нуусан юм байхгүй. Ийм хөөрхөн юм чи уг нь бол олон эрчүүд араас чинь гүйж байгаа байлгүй дээ. Мэдэхгүй, тэр талаар нэг их бодож байгаагүй юм байна. Нээрээ Цомоо. Дэги манай дээд ангийн ахтай үерхэж байсан шүү дээ. Тэ. Тэмүүлэн гээд энэ хоёр чи аягүй хөөрхөн. Хичээл тарангуут Тэмүүлэн цүнхийг барьж гүйгээд л энэ хоёр чинь зарим марим гээд л хамтдаа гэр лүүгээ яваад л аягүй хөөрхөн үерхэж байсан. Тэ? Салсан юм та хоёр? Чи жаахан буруугаар ойлгоод ирсэн юм шүү. Үгүй дээ. Тэгж байгаа асуудаг чинь үерхэж л гэж харна үсттэй. Буруугаар л ойлгосон юм байна л даа. Тэмүүлэн ах чинь манай үеэл ах байхгүй юу? Тухайн үед манайд амьдардаг байсан юм. За, яшгаа, тэгээд үеэл ахтайгаа тийм дотно байх юм уу? Чи үеэлүүдтэйгээ дотно биш үү тийм үү? Хамаатай садангууд чинь ихэвчлэн баяр ёслолоор л уулздаг үсттэй. Тэгвэл манай хамаатнууд арай өөр бололтой. Тэгвэл буруу ойлгож ирсэн юм байна. Мартчих мартчих. Юу юм? Сургуулийн групп руу ийм юм явуулсан байх юм. Тэг хэн явуулчихдаг байна? Руу юу? Яа, за юу хөөе. Дугаа гарч. Хөө юм уу улаан ацартаа. Чи манай сургуулиас зайлтаа. Хүү. Хөө. Чи өөрөө ер нь манай сургуульд байна гэж бодоод байгаа юм уу? Тэр хөдөөнийхөө сургууль руугаа яв заа юу. Би чамд нэг юм хэлчихье. Чи хэзээ ч хөөрхөн болохгүй за. Муу нэрийг хусгаж арилахгүй гэдэг байх аа. Чи мянга хөөрхөн болоод нүрээ будлаа гээд чиний яг жинхэнэ үнэн Дэлгэрмаа хэн байх хэзээ ч өөрчлөгдөхгүй байхгүй юу? Чи урдын л адил улаан царайтай халтар охин хэвээрээ л явах бол. Дээрэс нь бас мейкап хийж одоогийн байгаа анги хамт олноо битгий ховрол. Өмнөх Дэлгэрмааг харах юм бол бүгд чамаас зугтаана. Хэн ч чиний дэргэд байхгүй. Чи тэрийг одоо хүртэл ойлгоогүй юм уу? Өрөвдөлтэй ч юм даа. Чамд хэцүүлээд байгаа та тий. Хөөрхөн л шít. Чи ерөөсөө өөрчлөгдөөгүй тий. Өөрөөсөө доор хүмүүсийг үргэлж дээрлэдэг. Бах таваа хандаг. Чи надад биш өөртөө санаа зов. Чи ийм хөөрхөн охин байж яагаад бусдыг ингэж царай зүс гаднах төрхөөр нь ялгаж харьцдгийг? Юу нь гоё юм? Чамд тийм сайхан байдаг юм уу? Яг үнэндээ би биш, чи хамгийн өрөвдөлтэй байгаа нь заа юу? Жаахан ч гэсэн хүнээрээ бай л даа. Амжилт хүсье. Гоё хүмүүс хийж өгсөнд баярлалаа Найзаа.